За, сайн байна уу? Би өнөөдөр яах вэ гэхээр штэ. Би өнөөдөр би өмнө нь нэг сард нэг иймэрхүү үстэй байсан байхгүй юу? Одоо миний энэ үс бол яг ингээд миний хүсэж исэн үс биш. За юу, сүүлд болох. Аа, гэхдээ яг гоё л харагдаж байна л гэж би бодож байна. Тэ. Тэгээ би угаасаа гоё харагдаж байна уу гээд өөртөө итгүүлсэн ба. Аа, сүүлд болохоор зэрэг би нэг сард нэг иймэрхүү үстэй байсан за юу. Иймэрхүү. Тэгээ энэ болохоор хамгийн гоё л харагдаж байгаа зургийг би харуулъя танд. Иймэрхүү үстэй харагдаж байгаа. Аа, богинохон тэгээд засч масах нэг иймэрхүү байсан байхгүй юу. Тэгээд урт нь болохоор энүүгээр тэгээд ийм чолктой. Тэгээд одоо ер нь бол бараг энэ үстэйгээ буцаад болцсон ба. А, энээс арай богинохон байсан юм уу? Биш ээ. Одоо энэний энэ богинохон хэсэг нь энэ дээр байгаа байхгүй юу? Энэ үсний маань яг энэ үс. Энэ үсний маань урт богино нь бол иймэрхүү хэрнээ хамгийн богино хэсэг нь энэ дээр байсан байхгүй юу? Энэ хавьд. Тэгэхээр ингээд засалт нь арай өөр харагдаад байгаа. Тэгээ яг ийм үстэй байх үед одоо энэ дээр яг адилхан харагдаж байна. Ийм үстэй байх үед намайг нөгөө нэг Hotel Transylvania-гийн Марвел шиг харагдаж байна гэж хүмүүс хэлээд байсан байхгүй юу? Тэрнтэй адилхан байна мэн гэх. Одоо энэ ерөөсөө засаагүй байгаа. Энэ бол би одоо шинэ эригийн 10 жилийн төрхтэй нэг адилхан байгаа. Тэгэж яавал за шинэ эригийн 10 жилийн төрхтэй адилхан байна. Ийм үстэй. Тэгээд Марвелтай аймар адилхан харагдаж байна гэж хэлээд байсан байхгүй юу? Тэгээд би тухайн үедээ гоё хувирч үзье да гэж бодож байгаад тэгээд угаасаа амжиж мамжаагүй болцсон. Тэгсэн чинь дахиад миний үс чинь бол намайг ингээд энэ удаад би аймар аймар чи зүгээр арай урт үсний засалт харуулсан, шал өөр үсний засалт. Тэгсэн чинь манай үс чинь намайг ингээд тарьсан. Тэгэхээр одоо нэгэнт бичлэгээ хамтдаа хийц. Хувирч үзье л гэж би ер нь бол бодож байна. Тэгэхээр энэ дүртэй адилхан болно. Нүүрээ будна. Жоохон цайвартуу. Гэхдээ нэг тийм аймар цагаан магаан бол биш. Тэгээд жоохон blush тай. Blush нь болохоор нэг тийм orange дуу orange-н дээр ягааныг давхарласан ч юм уу, нэг тиймэрхүү blush юм байна. Тэгэнгүүтээ дундаа ийм чолктой. Тэгээд хөмсөг нэг харагдахгүй болохоор би ер нь бол бүгд ингээд цовдож мавуудангуутаа хөмсгөн дээрээ крем мрэм тэгж бодсон байхгүй. Гэхдээ хөмсөг нь угаасаа нэг харагдахгүй юм. Тэгэхээр больё. Тэгээд за нэг тиймэрхүү л болъё гэж бодож байна. Тэгээд ер нь бол хар уруултай нэг юм. Тэгээ яаж хувирч чадах нь харцгаая. За, тэгэхээр биш дээ. Эхний ээлжинд яах вэ гэхээр эхний ээлжинд шүү дээ. Жоохон эрхтэй өгч. Гэхдээ ингээ харуул гоё яваас. Жоохон ингэж ингээд нэг ингэж ингээ харуул нэг юм жоохон эрэгтэй хөгж. Гэхдээ яг тийм. Энэ ингээ миний камер дэлгэцэн унтраагаад байгаа. Тийм яаж зүгээр болох юм бэ? За. За, тэгэхээр яах вэ гэхээр шүү дээ. Угаасаа ер нь жоохон нүүрээ будсан байгаа болохоор шууд крем дэлгэлье. Тэгээд зургаа урдаа тавьчих. Зургаа урдаа тавьж байгаад жоохон тод гарсан зураг. За. Тэгээд нүүр нь бол угаасаа жоохон боор л юм шүү дээ. Нэг тийм аймар цагаан юм бол алга. Үсээ хойшлуулах сая нөгөө бороонд нь орсон чинь миний үс бүр ямар ч юугүй болчих. Цэгцгүй бүр ингээд зүгээр намирч унасан болчихлоо. Уг нь бол тогтож могтдог байхгүй. Жоохон зууралтаараа. Тэгсэн чинь бороонд нь ороод зууралдсан байхгүй болсон чи зүгээр. Тэгээд манай нөхөр хоол хийж байгаа. Хоол нь болохоос өмнө би хоол нь бараг болчих байгаа. Тэгэхээр болохоос өмнө аймар гялс хувирч үзье за. Угаасаа нэг тийм аймар будалт мудалт байхгүй. Уг нь цэнхэр линзтэй юм. Тэгэхээр надад бол цэнхэр линз байхгүй. Тэгэхээр одоо яах вэ? Би тэгэхдээ угаасаа хувирч мувирах. Жоохон Halloween энэ тэрт жоохон дуртай болохоор. Зүгээр. Яг миний үгээс үсний засал бол арай өөр яг энэ шиг байсан юм л да. Одоо бол арай өөр болчихдог байх тий. Индүүдэж мэндүүдэд янзлж төстэй болно гэж би найдаж байна. За. Нэг ийм юм тэгээ хамар нь нэлээн сүүдэртэй, эрүүн нэлээн сүүдэртэй юм байна. За. Хамран гэхээс. Хартууны дүр юм гэж угаасаа ингээд нүд нь бол минийхээс хамаагүй том байгаа байхгүй юу. Тэгэхээр жоохон тэнд жоохон томхон ингээд тавиад жоохон тод мод тэгээд боддог юм уу? Тэгвэл арай төстэй харагдах болов. Тэгэнгүүтээ дээр нь нэмээд хараар жоохон дотлоос ингээд. Дээш жоохон хөнгөн ч гэсэн томхон яваад байгаа. Ингээд хөнгөн томхон яваад дотлоос томхон яваад тэр нэг хэлбэрийг гаргаад. За одоо ингэж үгтэй хар тэний. Түрүүний нөгөө харлуулсан газруудаа жоохон тодруулж. Одоо энд байгаа хар тэний уруул нь бол ер нь л бараг л тас хар юм байна. Надад харавтар өнгөтэй уруулыг будагч гэж юу байх тийм. Уруул өнгө хэвчтэй шинэ уруул өнгө хэвчтэй болохоор арай хайран байгаа тийм. Хуучин тэр уруул өнгө хэвчтэй. Дор уруулын будагтайгаа бор уруулын будгаа гарныхаа дээр авч байгаад юу яая гэж бодлоо би. Жоохон хар тэний эвдэж байгаад холчих. Яна юугаар холих вэ? Гараар холих уу? Тэгэхээр хар өнгө орох болов. Жоохон уйруулж байгаад ингээд. За. За өнгөрсөн энд золиосонд орсон. За. Тэгэхээр хар өнгөтэй уруулын будаг болж чадах нь уу? Оо! Волоски. Юу гэхдээ уруул нь жоохон жижиг юм. Нарийнхан байх хэрэгтэй байсан шүү дээ. Нарийнхан байх хэрэгтэй тэгэхээр яг шүү дээ. Талын барилгаад тэр нь тэгэхээр. Ийм хэсэгсэн. Аа, ийм болтой. Тийм. Дахиад жоох уруулын будаг. Ямар уруулын будаг байсан бэ? Яа, тийм амарч буюу. За. Тиймэрхүү. Тэгэнгүүтээ дээд уруул нь. Тэр нэг жижигхэн юм хоёр том дугаартай. Аа. Хоёр юм уултай оруулна бас. Зүгээр дээ. Хэлбэргүй зүгээр нэг уруул биш. Жоохон хоёр том дугаартай уруул. Тэгээд. Би нүх хоёр буцаж хэрэгтэй юм. Өөр хэрэгтэй. Аа. За. Тэгээд одоо яах вэ гэхээр штэ. Яах вэ гэхээр маш ойлгомжтой. Тэгэхээр уруулаа энэ ахнаас ер нь уруулаа бүтэн цагаан гэрэмж авах гэсэн юм биш та. Чухал. За яг. За бараг л болчихж байгаа юм шиг. Яхаа. Ойроос харвал уруулгаар мэдэгдэж байна л доо. Холоос гайгүй байгаас. Холоос гайгүй юм. Ойроос бол оруулахаар мэдэгдэж байна л доо. Гэхдээ яг болно шүү дээ. Тэгээд энэ анзаарсан юм ингээд сүүдрээ дахиад жоохон тодотгож байгаа. Сүүдэр эрүүний сүүдэр нь аягүй юм тод тэгсэн хэрнээ ингэнгүүтээ ингэж орж ирэнгүүтээ эрүүнийхээ яг гол хэсэгтээ дээрэлтэй. Энэ дээр нь аймар жоохон цагаанаар гэрэлтэж. Бүүд ашиглаж хүн. Энүүгээр гэрэлтүүлж хүн. Тэр нэг юм эрүүн юм доошоо V line юм шиг. Тэгэхээр инээхээр нь ингээд ингэдэг. Тэгэхээр нь зүгээр зогсож байхад нь болохоор эрүүн юм доошоо. Би ингээд энүүгээр аймар сүдэртэй. Тийм харагдаж байна за юу. Энэ зурган дээр. Зураг харуулъя л та. Энэ зурган дээр. Харагдаж байна. Би ерөөсөө камера. За. Тэгээд ер нь бол давхар болоод байгаа юм шиг. Гол нь одоо энэ үснээс санаа авсан дүр байгаа шүү дээ. Тэгэхээр гол нь үсээ. Тэгээ яаж янзлах вэ гэхээр өө юу ч. Үсээ яаж янзлах вэ гэхээр аймар адилхан харагдаад байх юм. Юм аймар адилхан харагдаж байгаа юм шиг. Юм. Би бүр аймар адилхан харагдаж байна. За, үсээ яаж янзлах вэ гэхээр үсээ ийм голд нь нөгөө нэг ийм жамх чолк маркийн чолктой. Тэгэнгүүтээ шууд хоёр тал нь болохоор яг шууд шулуун ингэж орж ирсэн. Тэгэхээр миний энэ үс бол хэрэггүй байгаад байгаа юм. Тийм, миний үсээ шулуун болгох юм байна. За, энэ үсийг шулуун болгох. Ийм үсээ үсэж орж ирээд байгаа юм. Байхгүй. Оо. Оо. Яг зөв. Яг зөв шулуун. Би нөгөө хийдэг болохоор жоохон шулуун болохгүй. За. Тэгэнгүүтээ голын үс маань болохоор та хэдийг нийлүүлж агаад тэгээд жоохон дотогш нь эргүүлжүүл та дотогшоо эргэх нь үү? Тэгээ намайг гацсах нь уу? Арай урттай байна даа. За. За үсээ тайрхан чааш. Яа даа. Ингэвэл чамайг арай илүү чиг нууг. Зүг зүг зүг. Маш зүг. Яг болоод шүү, болоод шүү. Яг болж гин, болж гин. Чамайг бас ингэж эргэл. Яа миний эндүү нэр. Угаас эндүү хэрэглэдэггүй л. Аа. Аа. Зя. Оо, зя яг зөв хоёр хоорондоо ингээд. Энэ хоёрыг хооронд нь ингээ уулзуулчих. Тэгээд энэ нь дунд нь ингээ байж. Тэгэнгүүт чи нэг арай ийм. Богино юм шиг харагдана да, энэ ус мэдэж байгаа. Ваа, зөв яг болж байна. Арай Челк маань арай шингэндээ байна уу? Юу, би бол болоод байгаа юм шүү. Би болчихжээ. Би бүр болчих. Аа, ус юм залгаа хийсэн шүү дээ. Энэ ус чинь хаачих хэрэгтэй юм. Челк руу орох. Йоо, би бүр rock gang юу юм бэ? Альтернатив. Рокуудын цуглаан шүү. Би явдаг намайг хүлээж авах уу? Амнести ийм хүн цуглая гээд ирж байгаа юм. Авахгүй бол бараг галзуу солиотой яаж ч магадгүй гээд амнести. Ийм хүн ингээд сайн байна уу? Би тань цуглаанд би танай цуглаанд ирлээ гэл тэгвэл авна шүү дээ. Йоо. За. Энэ да. Энэ арай илүү байна юм шүү. Оо. Яг болж байна, болж байна. Яг болоод байна шүү та хэд. Воо, гоё шүү. Энэс арайч ингэж амар цухуйгаагүй нэ. За, ингэсгээд нууя. Тэр надад бусдаас сүр харагдсан. Зүрхэн тушаа мэдэгдсэн. Зүгээр л байхдаа онцолж хардаг ч болоосай. Байгаасай. Хэрвээ намайг сонсвол бурхан тэнгэр туслаасай. Харин түн таалагдвал надад хэлээсэй. Нэгэн залуу маш даруухан бас түлхүү. Ёо нэг л өдөр тэр надад бусдаас сүр харагдсан. Дотон зүрхэн тушаа мэдрэгдсэн. За, миний үс болон нүр будалт бол болчихлоо. Одоо шууд хувцас өмсвөл болоо. Тэгээ би хоолоо идлээ. Тэгээ би хоолоо идэнэ. Нөө наран тайван. Тэгээд одоо би гарч уuna гэдэг шиг. Би бол хоолоо идэнэ. Хууш. Яг галзуу хүн. Сайн байна уу? Оо, ийм нэг юм чи юу гэдэг вэ? Аа, нөгөө нэг та нар одоо ямар янзын хүмүүс нэвтрүүлэгтээ оруулчихад байгаа юм бэ гэсэн чи би. Монголын ард түмнийг арай доромжлоод байгаа юм шүү. Хм? Гоё л шүү. Өдрийгөө би. За, одоо хувцас өмсцгөөе. За, энд би өөрөө өөртөө яаж харагдаж байгаа вэ? Одоо ойроос нь харцгаая. Ингэж миний үс нэг шиг чүгэн бүр амар өтгөн чулгтай байх ёстой шүү дээ. За. Ямар тэнэг юм бэ?. За, ямар ч байсан ингээд Миний мунчук май мунчук гэж байна. Миний цус сорогчийн мунчукийг минь. Оо, за. Энэ манай эгч надад өгсөн байхгүй юу? Ялх мэлхт. Хоолой боож аллаа. За, зүгээр энгийн дан палаажтай бол ингэж харагдах юм байна. Нээрээ яаж болох юм бэ? Ингэж харагдах юм байна. Нэр нь ингэж харагдах. За, ингэж харагдах юм байна. Юу болчихсон? За, дээр нь одоо цамцаа өмсөж үзье. Энэ жишээ. Зүгээр л байхдаа онцолж хардаг чулуудаас. Тэгэнгүүтээ цамцныхаа хамцыг нэлээд шүүгээд иймэрхүү болгоно. За. Харагдаж байна уу? Оо, би ер нь бараг болоод байгаа юм шүү. За, ингэж шүүж байгаад ийм болгоод энийг жоохон дэвшлээ. За, тэгээд энэ чоолк нэг л байраа болохгүй юм да. Нэг л уг лак гэсэн бол даанч лак маань асгараад дуусасгүй. За. Оо, би болчихжээ. Би бүр яг болчих. За, одоо ингээд шууд Халлоуин байна явах. 6 сард болдог. Миний очиж болох Халлоуин гэж байна уу? Тэгэнгүүтээ би доогуур нь яах вэ гэхээр Мартинс өмснө. Хана. Өөртөө багасаа хэрвээ намайг сонсвол бурхан тэнгэр туслаасай. Харин таалагдвал надад хурдан хэлээсэй. Намайг хар даа. Марис болж би. За, чарай чарай чарай. Apriamo. Аха. Mavis. Мэвис юм уу? А, Марвис биш юм уу? А, за, Мэвис юм уу? 야가 яг. 그게 코스플레이 боллоо та. Яга. Чи над дээр энэ дээр нэг бичлэг нэг гэдэг. Би энэ дээр харагдаж байгаа ерөөсөө мэдэхгүй байх юм. Дэлгэцэн унтарчлаа дахин яаж.